За. Босоо. Буудлаарай. Үгүй юу. Надад энэ барьтай. Надад солиод бодчих. Зоригоо гадаа гараа хардаа. За яа, за 26 онд Америкийг авчиж байгаа хамгийн сайн сурагч ёо ёо. Аа, очихгүй. Дарагцаа бүр ёо. Гадаа гараа. За шинэ оны мэнд. За шинэ оны мэнд ээ. Миний. Чиний нүдэнд би хүйтэн харагдаад, эсвэл чамайг арай дутуухан аргадаад, эсвэл чиний арга жарга чинь барагдаад, бидний хамтын ирээдүй харанхуй харагдаад байна уу? Энэ борооны дор хамтдаа шүхэрдэггүй эргэлзээхэн борон дуугай энэ нарийн нэг удаа. Үнэнийг би тань өдрөм надад юм хэмтэн ихэдээ хайртай гэж хэлсэн миний сэтгэл дандаа тийм л байна. За цаа тэгэхээр Linux-ын тэгээ бүгдэнд нь шинэ оны мэнд. Тэгээд өнөөдөр бол 1 сарын 1, тэгээд хэдүүлээ өнөөдөр Даринган сумын Алтай он дээр гарах гээд Даринган сум дээр ирсэн байна. Тэгээд бичлэг дуустал намтаагаарай. Тэгээд яа одоо Алтай он дээр гарцгаая. За тэгээд энэ та нарын харж ирсэнчлэн одоо Алтай аваа маань харагдаж гин. Тэгээд би дээшээ гарах гэж бүр хоёр удаа замдаа амарсан. Тэгээд би бүр хамгийн сүүлд нь явж исэн. Тэгээд дээшээ гарчингуутаа тэгээд хамаг юмнуудаа өргөчөөд тэгээд буцаад буусан байгаа. За тэгээд дээшээ гарах гэж бас хэд хэдэн бичлэг хийсэн. Тэгээд юу ч хийж чад. Нүүрний камер угаасаа аймар муу байдаг. Тэгээ явандаа сайжруулчихна. За тэгээд Алтай орон дээр гарчингуутаа нэг бичлэг хийгээгүй. Тэгээд замдаа яг нэг хэд хэдэн бичлэг хийгээд тэгээд дээшээ гарчингуутаа нэг жоохон бичлэг хийсэн юм уу да. За ингээд овоондоо юмнуудаа өргөж байна. Тэгээд миний хийж байгаа бичлэгний царай нь тэгээд дээшээ гараад нэг ярьж бичлэг хийгээгүй. Тэгээ баахан хүн байсан. Тэгээд би жоохон хүний хажууд бичлэг хийхээс жоохон ичээд идэв. Уучлаарай. За тэгээд энэ бичлэг маань энэ хүрээ ингээд дуусчин. Тэгээ бичлэгээ жоохон удааж оруулсан байх гэж би бодож байна. Тэгээд уучлаарай. Тэгээ мэдээж бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Тэгээ бичлэг жоохон богинохон болсон байж магадгүй. Тэгээд дараа дараагийн бичлэгүүдээ оруулаад явчихна. Тэгээд дараа дараагийн бичлэгүүдээр уулзъя. Тэр баяртай.